Зүүнээ сургах нар цэцэгсийн дэлбээн дуусахад зүрхний хайртай ичийн минь аминаасаа амь руу минь урсдаг юм аа. Зураг шиг өнгөрөх амьдрал зүүнний цохилтоор хөгшөрөхөд зөвгүй багын минь нас руу ухаарал болж урсдаг ичийн минь. Дотогшоон урсгалтай зүрхний судсан судлаар доголь мөр эхлүүлж шүлэг тэрлэж суухад долоон бурхан одонд сүсэглэн залбирах ичийн минь дотроо нүүж над руу хайраараа урсах ичийн минь. Хоног хоногоор над руу урсах ичийнхээ хэзээ ч тасрахгүй үргэлжлэл бий юм болохоор таныхаа сэтгэлээс ухаарал хайж нялхрахдаа талын цэцэгсийн шүүдрээр мөнгөн дэвсэх дэлгэе гэсэн юм аа. Хайрлан энхрийлж үнсэлтээрээ над руу урсах ичийн халган зэмлэж уучлал болон шингэх ичийн минь. Би таныхаа хавсран залбирдаг гарыг тань атгаж, хайрлан энхрийлдэг энгэрт тань тэврүүлж, халган зэмлэдэг харцанд тань тунж халуун өвөр дээр чинь өссөн болохоор өдөр өдрөөр над руу урсах таныхаа өвөр дээр чинь дэлбээлсэн үргэлжлэл би билээ. Шүүдрийн бяцхан дусал хөрс нэвчин уусахад шүлэг бичих дэвтрийн хуудас сүүлийн удаа эргэхэд буцааж болдоггүй цаг хугацаа дэлхийн эргэлтээр хөгшөрөхөд буян хурайлсан ичийн минь зүрхнээс зүрх рүү минь урсдаг юм аа. Энгэрээс нь сүү ундарч над руу урсдаг ичийн минь, эргэх цаг хугацаанд буурал нэмэх ичийн минь, элэг дэвтээж зүрх рүү урсах эгэл агуухан хайр минь ээчээ гэж дуудсан бяцхан үргэлжлэл тань би байна. Зүүнээс ургах нар цэцэгсийн дэлбээн дуусахад зүрхний хайртай ичийн минь аминаасаа амь руу минь урсдаг юм аа. Зураг шиг өнгөрөх амьдрал зүүнний цохилтоор хөгшөрөхөд зүггүй багын минь нас руу ухаарал болж урсдаг ичийн минь би таныхаа үргэлжлэл.